Монголын хүндийн үргэлжлэлтийн өсвөр залуучуудын аврах шалгуурах тэмцээний 27 дугаар зохион байгуулагдлаа. Энэ удаагийн тэмцээний Ахмад багш тасгалжуулагч хөхөөгийн нэрэмжит зохиогцсноор онцлог юм. Тус тэмцээнд 19 байгууллагын 230 гаруй тамирчид оролцлоо. Тэд Азийн өсвөр залуучуудын аврах шалгуурах тэмцээнд оролцох эрхийн төлөө өрсөлдсөн юм а. Энэ тэмцээнд одоо удахгүй 4 сарын 20-доор бодох Узбекийн Өрөмч хотод Аз төвийн өсвөр залуучуудын аврах шалгуурах тэмцээн болох юм. Энэ тэмцээнд манахаас энэ жилийн одоо залуучуудын олимпиад оролцох тамирчид очиж оролцох эрхээ авах. Гэхдээ үн дүн үргэлт бол Монголын хүн төрөлхтгийг одоо нэр хүндэг бол өндөр зөргөж авч өгч байна. Манай хос хоёр шавны одоо анх цэцэг дэлхийн аврагаас огц мөргөлдөөр хөрөл медаль анх удаа авлаа. Энэ бол одоо Монголын хүн төрөлхт гайхамшигтай сайхан өсөж өгч байгааг бол харуулж байна. Ямарваа нэгэн зүйлийг тууштай хийвэл үр дүн гардаг гэж хүмүүс ярьдаг. Ялангуяа спортоор хичээлдэг хүмүүс тууштай зан чанар чухлаа. Тэгвэл хөндөний үргэлтөөр 1963 оноос хойш хичээсэн Ахмад багш үе үеийнхээ шавнартай хамтран энэ жилийн хөндөний үргэлтийн улсын аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулсан юм. Эхлээд спортман хүнээс хурд хөөж авхаал самба төсөр төвчээр гээд хүний шаарддаг бүх зүйлийг шаарддаг. Тэгээд ер нь нэрнээс өөрөлт маш хүнд спорт. Гэтэл хүнд гээд шантрахгүй тэгээд маш их юм оргилт нүрхийг маш ихсэн. Хүндийн өргөлтөөр хичээлэхэд хүнээс төсөр төвчээр хурд хөөж авхаал самба шаарддаг. Эмэгтэй хүн хичээлэхэд хэцүү бэрхшээлтэй ч оргилт нь хүрэгчийн хүсэл тэмүүлэл байхад бүх зүйл болно гэж боддгоо залуу спортын мастер хэлж байлаа.